За энэ хуулийн 6-гийн 1-ийн 1 дээр иргэн өөрөө хүсэх юм бол ямар ч мэдээлэл хувь хүний нууцын мэдээлэл гэж оруулж болохоор заасан байгаа. А гэтэл яг үнийг хэлэхэд төрийн олон үйлчлэгээ авахаас гадна хувийн хэвшлийн үйлчлэгийг авахд ч гэсэн мэдээллийн эзний зөвшөөрөл өгч байгаа. Хэрвээ өөрөө би энэ мэдээллийг би зөвшөөрөхгүй байна өгөхд гээд ихэд бараг хамаг үйлчлэгийг хаачих юм шиг одоогор тийм зохицуултаа байгаа байхгүй. А тэгээ үнийг хэлэхэд үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагуудын хувьд ч гэсэн хэрвээ энэ хүн зөвшөөрөл өгөхгүй бол яах юм? Энэ мэдээллийн заавал ил тод байгуул болохгүй байсан ч гэсэн төрийн үйлчлэгээр байдаг юм уу, хувийн үйлчлэгсэнд үйлчлэгээ хангах бүрэн эрхтэй гэдэг тийм ямар нэгэн зохицуулт нэгдүгээр ерөөсө байхгүй байгаад байна. Энэ асуудлыг яаж зохицуулсан бэ? За хоёрдугаарт дэлхийд дахинд ер нь бас нэг юм цахим мэдээллийн сан гэдэг үүсгээд бүх мэдээллийг цахим мэдээллийн сан руу нэлээ эрчимтэй хийжсэн нь цахим мэдээллийн сангийн аюулгүй байдлыг хангах чадахгүй бол их мэдээлэл бүрдүүлснээс илүү аюултай юм шүү гэдэг юм бас үрийн ирэхгүй явж байгаа шүү байна. Саяхан энэ нэг лайн гэдэг энэ одоо мессенжер шиг ийм системэ Япон хамаг чатуудаа хятын мэдээллийн нэг компани хандах эрхтэй байсныг нь бид зэрэг саяхан олж мэдлээгээ төрийн байгууллагууд нь хүртэл тэрүүгээр мэдээлэл явуулдаг байсан болж таарад энэ нь хандахыг жишээлбэл хориглож явах шиг байна төрийн ялангуяа байгууллагуудыг. Энэ захин баримт бичиг энэ бүх мэдээллүүдийн аюулгүй байдлыг хангах төр та усан ер нь дараагийн нэг хэдэн жил төсөв санхүүгийн хувьд ямар ачаал ирнэ гэж харж байгаа юм бэ? Нэгдүгээрт хоёрдугаарт ер нь яг үнийг хэлэхэд ингээд манай төрийн байгууллагуудын асууж байгаа мэдээллүүч гэсэндээ айгүй хувь хүний хувьд тийм мэдрэмжгүй мэдээллүүд айгүй асуух юм. Жишээлбэл одоо бараг дэлхийд дахинд хувь хүн хүний заавал ажилд орох гэж хүний гендрийг хүртэл заавал асуух албагүй гэдэг байхгүй. Хүсэхгүй бол гендрийг заавал бичих албагүй. А зүгээр ажлын байрны шаардлага байх хэвээр. За тэгээд тэр ажлын байрны шаардлага нийцж байгаа бол тэр эрэгтэй эмэгтэй байх заавал заашгүй албагүй гэж яхад манай жишээлбэл өндэс угсаа. Хөрл батрын болонтой яг шүү нэмэлт юм байна. Тэг нийгмийн гарал өндэс угсаа гэхмэдчлэн энэ нэлээд олон мэдээллүүдийг одоо зайлшгүй асуудгаа ер нь энэ хувь хүний мэдээлэл гэдэгтэр ялангуяа төрийн байгууллагууд нэг жоохон мэдрэмжтэй байх тер одоо ер нь цаашид бас яах ёстой юм бэ? За ер нь техник технологи хөгжүүд хүн барын 45 секундынх нь яригийг авахд ямар ч текстийг өөрөө ярьж байгаа юм шиг одоо уншуулж болдог тийм одоо тоног төхөөрөмж програмууд одоо болсон гэсэн. Тэгэхээр одоо жишээлбэл булгантууя миний 45 секундын яриаг аваад ямар ч текстийг булгантууя уншиж байгаа юм шиг яриулж болдог ийм өнөөдөр цаг үед энэ дууд дүрс ашиглахад хэрвээ эрүүгийн байдг юм уу ямар хариуцлагуудыг хүлээлг хиймээ хүний энэ мэдээллийг авжгаад одоо хувьд бусаар иргэд олон нийтийг одоо буруу ойлголт төрүүлэхээр ийм хэрвээ одоо зүйл хэрэг хийх юм бол ямар хариуцлага хүлээхээр орсон байгаа вэ энэ хүлэн дээр? Ажлын хэсэг бас сүрнгийн баасан дорж хуульчлал дотоод хэргийн өмнө төрийн дарамчинд байгаа. Дараа нь Нямбаатар сайд нэмж хариулна. За хуульчлал дотоод хэргийн болгоомжтой акшны асуултанд хариулъя. За нэгд их асуулт болгоомжтой акши одоо өнөөдөр бол яг хурууны хэний хэрэглээтэй холбоотой асуудлыг асууж байгаа нэг өнөөгийн. За өнөөгийн нөхцөл бол хурууны хэний хэрэглээ бол яг түрүүн бас хайдас хэлжээс яг энэ дээр бол хуулийн хяналтгүйгээр одоо хэрэглэгдэж байгаа. Жишээ нь банкн дээр, банк бус санхүү дээр, за зарим хувийн эмтгүүд дээр очиж үзүүлэхээр та хурууны хээгээ уншуул, хурууны хээгээ уншуулахгүй бол одоо танд үйлчлэхгүй гэдэг шаардлагыг тавьж байгаа гэвэл тавьж байгаа. Яг энэ нь өөрөө өнөөдөр бол улсын бүртгэлийн ерөнхий хуулийг бол зөрчиж энэ үйлчлэгийг үзүүлж байгаа гэсэн үг. Тэгэхээр бидний энэний шийдлийг бол ер нь яг энэ хүний хувийн мэдээлэл хамгаалагдах хуулиар ер нь хурууны хээг болио. Энэ хурууны хээг зөвхөн сонгогчийн нэрийн жагсаалтыг таньж бүрдүүлдэгээр мөн улсын бүртгэлийн үйлчлэгээ авахд энэ зөвхөн хоёр нөхцөлд хурууны хээг хэрэгждэг бай. Бусад нөхцөлд энэ цахим гарын үсэг буюу энэ тоон гарын үсгээрээ тухайн иргэнийг сошиал ертөнцид нь болон одоо бичлэн очиж үзүүлэхэд одоо таньдаг бай, баталгаажуулдаг бай гэдэг шийдлээр одоо дараагийн хууль дээр хилцүүлэх нь цахим гарын үсгийн тухай хуулиар хилцүүлэхээр зохицуулж өгч байгаа маа. За мэдээж энэ нийтийн мэдээллийн дид бүтцийг бий болгох за мөн энэ хяналтын системийг бий болох өгөгдлийн системийг хийх гэх мэт одоо дид бүтцтэй холбоотойгоор бол энэ дөрвөн хууль батлагдсантай холбоотойгоор төсөв шаарддаггүйг бол шаарддагдна. Анхны судалгааг бол одоо 22 оны төсвөөр хэрвээ нөхөд батлагдаад хэрэгжүүлэлт холбоот тооцоо судалгааг одоо засгийн газараас өргөн мэдүүлээд 22 оны төсвийг ярилцсаа 5 хүндээ танилцуулах болно гэдгийг хэлье. За мөн зөрч төр эвлүүлэгтэй холбоотой сая бас мөн хүндсэн одоо яг сошиал ертөнцөөр одоо янз бүрийн одоо хүний яриаг эвлүүлдэг зүйлүүд бол байдаг. За энэ дөрвөн хуулийн төслөр бол яг энэ асуудлыг бол зохицуулаагүй. А тэр нь бол санаатаагаар
санаатаагаар тэр хүнд гим хорд учруулах зорилгоор одоо яасан бол одоо эргүү үйл болсон зөвчлийн хуулиар хүлээлгэх асуудлыг одоо оруулж өгч байгаа гэдгийг хэлье. За одоо эрхэм гүшүүн